Сайн байцгаана уу хүн төлөвчтэй. Өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор та бидний сайн мэдэх том хотуудад байгаа иргэдийн сайн мэдэх UB-Cap. За UB-Cap Holding компани. Энэ компаниг гүйцэтгэх сахирал Одон сүрэнгийн Золоёртой ярина. Одон сүрэнгийн Золоёр UB-Cap компанийн гүйцэтгэх захирал. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн компьютер техник менежментийн сургуулийг програм хангамжийн мэргэжлэр төгссөн. 2006-аас 2010 онд үндэсний статистикийн хороонд програм хөгжүүлэгч, 2010 оноос Mizorn компанийн програм хөгжүүлэгч, систем шинжээч, төслийн менежер, захирал мөн UB-Cap компанийн гүйцэтгэх захирлын албыг хашиж байна. Хотын математик, физикийн алт мөнгө хүрэл медальтай. King Tower Apartment Belgus-ийн Rainiers брендийн шилэн фасадтай. Оршин суугчдад зориулсан 5 тухтай орчин бүрдүүлсэн. Цэлгэр уужим орон зай бүхий 60-аас 154 м2 2-оос 5 өрөөний сонголттой орон сууцнаас төлбөрийн таатай нөхцлөөр худалдан авах боломжтой. King Tower Apartment 6 дугаар ээлжийн орон сууцнда та бүхнийг урьж байна. Сайн байна уу та? Сайн байна уу. За та хоёр сүүлийн жил хагасын өөрчлөлтийн тухай ярих гээд уулзж байгаа. Яагаад гэвэл үнэхээр UB-Cap дээр хүн болгон аппликейшн байгаа. Тэгээ ингээ харахаар бол маш их өөрчлөлтүүд орж ирсэн. Мөн та бүхэн IPO хийнэ гэж ярьж ирсэн. Энэ ажил маань ямар төвшөнд явж байна? За юуны өмнө нэвтрүүлгийн үзэгчдэд энэ өдрийн төргий. За бид 2024 онд та бүхэн уулзахад тухайн үед бол бид яг IPO-ийн ажил руу орцсон. Тухайн жилийн хагасаар санхүү төлөвлөгөө ирээдүйн төсөөллөө боогоод ингээд бэлтжижсэн тийм үе байсан. Тэгээд за тэрнээс хойш бол бид ч одоо жил хагасын хугацаанд бизнесийн одоо өөрчлөлтүүд маш их орсон байна. За мэдээж технологийн хувьд ч гэсэн бас маш том өөрчлөлтүүд орлоо. За хамгийн ихний өөрчлөлт бол бид яг тухайн үед эхлүүлж ирсэн экосистем байдлаар UB-Cap одоо ер нь ирээдүйд хөгжих ёстой байна гэж дөнгөж одоо яриад төлөвлөгөөд эхэлж ирсэн үе гэсэн үг. За тэрнийхэн бол өнөөдрийн түвшинд бол бидэд бүр эхлүүлсэн одоо экосистемийн дараагийн суурь гэх юм уу те технологийн шилжилттэй яг одоо сайхан хийгээд илгээдэд авчихсан ингээд байж байна. За бизнесийн хувьд бол бидэд за тухайн үеийн тоог бол хэлж санахгүй байна. Ямар ч байсан бидэд өнөөдрийн байдлаар бол 100 орчим мянган жолооч бүртгэлтэй. За хэрэглэгчийн хувьд бол 1.7 сая хэрэглэгчтэй бүртгэлтэй хэрэглэгчтэй болсон. Ингээ явж байна. За тэгээд тухайн бас төсөөллийн шин чанартай байсан зарим төслүүд бас амжилтчсан байна. Одоо жишээлбэл тухайд бид нар хөргөлтийн бизнесээ өргөжүүлнэ. Хоол хөргөлтийн бизнес бас илүү одоо хүртэлтэй болгоно. За ер нь ирээдүйд бас жолооч нартай машин шинчлэх тэр хэрэгцээнд дээр нь бас тусаж дэмжинэ гэдэг иймэрхүү төсөөлтөй байсан бол өнөөдөр энэ ажлууд маань аливжээ эхэлсэн. За хөргөлтийн хувьд жишээд тахад бол одоо Улаанбаатарын болоод орон нутгийн бүх одоо хүлээн авахч нар гэх юм уу те 1 сая ширхэг бараг 2025 онд хүргэсэн байна. За гадны томоохон хиттийн томоохон худалдааны одоо гигант сайт гэж ярьдаг Temu манайтай одоо хамтын ажиллагааны гэрээ байгуулсан өнгөрсөн 24 онд. Тэгээ тэрний хүрээнд тэр чинь маш өндөр стандарт шалгуур бас тавьж байгаа. Тэгээ бид тэрэнд бас хурж ажиллах гэж нэлээд хичээлээ сүүлийн жилийн хугацаанд. Тэгээ ямар ч бас амжилттай энэ ажлын ард гараад одоо бол найдвартай дэвшин болцсон. Улаанбаатарт эцсийн хэрэглэгчд бид нар бол хөргөлтийн үйлчлэгийг хариуцаад ажиллаж байгаа. Мөн ганц Улаанбаатарт ч биш ер нь UB-Cap гэдэг нэртэй чинь өөр ямар хотод байна гинэ. Тэ тухайн үед бол бас идэвхтэй хотууд нь цөөхөн байсан баг. Одоо бол бид чинь ер нь 19 аймагт яг одоо ажиллаж байна. За одоо дуутахад олддог гэсэн үг шүү дээ тий. За яг мэдээж бусад аймагуудад нь бол салбаруудаа байгуулсан хэдий боловч үйл ажиллагаа нь нэлээд одоо жигдэрх арай болоогүй төвшөндөө байна. Одоо том хотууд байгаа шүү дээ. Одоо Дархан, Эрдэнэт гэдэг хүн амын сүршлэгтэй хотууд бол яг хотын хэмжээний адилхан хүртээмжтэй өдөр тутмын хэрэглээ болсон гэж явж байгаа. Тэгэхээр UB гэдэг үг өөрчлөхгүй дээ. Өөрчлөх брэнд нэрчээс тийм. Анх бол бид нэг яг орон нутгад анх орж байхад бол яг энэ асуудал яригдчихсэн тийм. Erdenet Cap тий одоо юу гэдгийг Дархан Cap энэ гэж яв юм уу гэдэг. Тэгээ эн чинь яг
UB юм шиг сонсогдоод байгаа боловч ер нь ч манай брендинг л нэр юм чинь гэл. UB гэдгээр орон даяар гэдэг тийм маркетингээ илүү хийх юм ба шүү дээ. Тийм ер нь бид яг дотроо urban гэж бас ярьдаг. Өөрөөр нь чи ерөөсөө тэр төв суурин газрынханд илүү тохируулсан систем тийм UB urban гэж тийм хот гэсэн маягаар тийм. Аль хэдийн IPO хийх ажлаа ингээ хойшлуулад юм бэлдэж байгаа ч гэсэн өөрөөсөө маш олон хувьцаа эзэмшигчтэй юм байл шүү дээ. Хэдэн хувьцаа эзэмшигчтэй одоо байдлаар. За одоогор бол багцлаад ярих юм бол мэдээж нөгөө үүсгэн байгуулагч нар. Одоо ч гэсэн компанида голлох үргийг үүсгээд гол хувьцаануудаас эзэмшээд явж байгаа. За үүсгэн байгуулагчд бол 5 хүн байгаа. Анхны 4 за нэмэгдээ сүүлд нь орж ирсэн гэдэг. За тэгээд тэрний дараагийн хүн бол мэдээж нөгөө хөрөнгө оруулалт өв шатар гэдэг Angel Investor гэж ярьдаг тийм. Angel Investment авсан. Тэгээд Angel Investment маань Intel Mind гэдэг одоо Shopee-г бас үүсгэн байгуулж хөрөнгө оруулалт хийжсэн толгой компани байгаа. За эднийх бас манад адилхан анх хөрөнгө оруулалт Angel Investment хийжсэн. За тэгээ мэдээж дараагийн шатнд илүү дараагийн шатны VC гэх юм уу те. Одоо VC төрлийн хөрөнгө оруулагчаар Venture capital гэж ярьдаг шүү дээ. Тийм хоёр дахь шатны хөрөнгө оруулагч. Тийм хоёр дахь шатны хөрөнгө оруулагч орж ирсэн. За Angel гэдэг бол ирээдүйд нь итгээл тийм ер нь жоохон эрсдэлтэй те. Venture гэдэг нь том бизнес болно гэдэг мэдчихээд орж ирж байгаа. Томор үнэтэй орж ирж байгаа. Том хувь аваад өнтөрж. Тэгэхээр та IPO хийхээс өмнө бас Venture capital авах юм уу? Үгүй. Одоо бол бид нар шууд дараагийн шат бол IPO л гэж харж байгаа. За. За ингээ IPO хизээ ойролцоо болно гэж бодож байна. За бид ер нь төлөвлөгөө ёсоор бол жил хагасын өмнө одоо төлөвлөөд материалаа боогод ингээд өгсөн. За тэгээд өнгөрсөн жилийн 11 сард ерөнхийдөө бид материал яг эцсийн байдлаар өгсөн. За тэгээд сая энэ оны 5 сард гарсан. Тэгэхээр ерөнхийдөө нэг зөвшөөрөл 7 сарын дараа зөвшөөрөл маань гарч байгаа байхгүй материал өгснөөс хойш. За тэгээд яг 6 сарын дотор IPO хийх хэрэгтэй байдаг. Тэгээд ингээд явсан чинь эргээд харсан чинь ер нь бол нэг бараг жил хагасын хугацаа өнгөрчихжээ. Бид нар нэг анхны төлөвлөлт хийжсэн үеийг бодвол. Тэгээд тэр хооронд одоо бид за IPO-г одоо 11 сарын сая 9-өөс өмнө хийх хэрэгтэй байсан л. Тэгээд эргээд яг тэр тухайн үеийн төсөв төлөвлөгөө татан төлбөрт хөрөнгө оруулалтаар хийх төслүүд энэ төр гэдэг юмудаа эргээ харсан чинь бүх юм өөрчлөгдсөн. Яг тэр бид нар нөгөө технологийн компани биднийг цаг хугацаас хүлээхгүй тий. Ойролцоогоор хизээ гаргах юм. За тийм. Тэгэхээр бид эхний нэг одоо энэ жилийн үед бол бидэд хойшлуулах шийдвэр гаргасан. За энэ жилийн яг энэ хугацаанд бол амжихгүй юм байна гэж. За тэгээд энэ жилийн гэдэг маань 25 он. 25 онд амжиж бол гаргаж чадахгүй юм байна гэж. За тэгэхээр 26 юм уу 27 он руу одоо шилжиж байгаа гэсэн. За тэр нь мэдээж бидэд одоо нөгөө эхлүүлсэн байгаа ажлуудын прогрессээс шалтгаална. Би ягаад энийг асууж байгаа гэхээр танах жишээлбэл 100 мянган жолоочтой 1.7 сая хэрэглэгчтэй Монголын хагасыг хамарсан байна шүү дээ. IPO гаргах буюу анган шатны хувьцаагаа олон нийтийн зах зээл дээр хэдэн хувийг гаргах юм? 25%. За тэгээд танай компани 25%-ийг энэ Монголын иргэд жолооч нар чинь хэрэглэгч нар эзэмших боломж өгнө гэсэн үг шүү дээ. Энэ утгаараа ийм хөрөнгийн зах зээлээр хувьцаа гаргана гэдэг бол компанийг ардчилсан болгож байгаа байхгүй илүү тийм ээ олон хүний эзэмшдэг. Энэ тэгээ зэрэгцээд маш том бас хариуцлага ярьж байгаа. Энэ улсын хууль журмынхын дагуу тайлангаа гаргана. Юу дуртайгаа хийгээд иж уушаа болохгүй. Тийм биз? Улсын журам байгаа шүү. Тэгээд энэ болбол ингээ компани ингээд хариуцлагатай буюу одоо хэрвээ пужин хөргөж байгаа бол тодорхой төвшөндөө гарчиж байгаа байхгүй. Тэгээд ийм үед ингээд хүмүүсийн хүлээлт ямар байдаг вэ гэхээр за энэ компани маань одоо ингээд сайхан аваад явах ашигтай байх юм байна. Би 3% эзэмших юм бол тэрүүгээр ашиг хуваарлах юм байна гэдэг. Тэгэхээр энэ үүднээс өнөөдрийн байдлаар одоо нэг юм жилийн эргэлт хэд тавьцаа болж байна. Жил хагасын өмнөхөөс бол бидэд одоогийн байдлаар бол яг энэ жилийн одоо тоо ингээд эзлэгдээд гарна тий. За ер нь бараг цаг гарах юм бол бараг 4 дахь өссөн явж байгаа. За. Тэгэхээр тухайн үед бол бидэд чинь нөгөө магадгүй UB cap таксин л гол байсан. Бусад үйлчлэгээ дөнгөж нэг эхлэлийн чанартай, төсөөлийн чанартай тий. Тэгээд IPO-гийн үнэлгээнд дэр ч гэсэн үнэлгээний компани хорон өнтер бас аюух биднэрт одоо мэдээлэл өгсөн л энэ төслийн чанартай ажлууд бол үнэлэхэд хэцүү тий. Ирээдүйд одоо эрсдэл гэдэг ч юм уу тий. Гэжсэн бол одоо өнөөдөр тэд нар маань аль үжи эхэлсэн, борлуулалт хийгээд зарим ашигт ажиллагаанд орцсон гэж явж идэг. Тэгэхээр 4 дахин эргэлт нэмэгдсэн байна гэдэг чинь машин чинь 100 мянга хэд байсан бэлээ? Тухайн үед бол 30 мянга тий. Машин шиг хүртэл 3 дахин нэмэгдсэн байна. Тэгэхээр энэс үүдээд энэ Улаанбаатар хотын хөдөлгөөн ямар байна гэдгийг одоо хүмүүс Google Map-аар орж хараад байна шүү дээ.
Тэгмээс өө эн чи улаан байна, энэ ногоон байна, ийшээгээ яв, ингээ яв гэд тэр мэдээллийг танайх өгдөг юм уу? Тий, одоо өнгөрсөн жилээс бидэд Google-тэй хамтын ажиллагаагаа нэлээд гүнзгийрүүлсэн. Урд нь бол бидэд хэрэглэгчийн одоо хинч Google-д бүртгүүлэл үйлчилгээнүүдийг ашиглаж болно шүү дээ. Тэгжил явдаг байсан. Тэгээд өнгөрсөн жилээс бидэд үйлчилгээнүүдэд нэлээд гүнзгийрүүлээ. Дараагийн шатны үйлчилгээнүүдийг ашиглая. Нэг талаасаа бидэд чинь Google-ийн бас нэлээд том клиент Монголоос бас овоодын төрг төлдөг сайн харилцагч байхгүй тий. Тэгэхээр Google бас биднийг тоогоод бидэртэй бас хамтын ажиллагаагаа өргөжүүлсэн. За энэ үнний хүрээнд юу болж байна гэхээр одоо шинэ манай дэд үтц дээр хаягчлалтын системийг бид нар одоо сайжруулад тэр хаягчлалтын системээр суурлаад чиглэлээ бодуулах. Одоо өөрөөр хэлбэл нөгөө түгжрлээ зөв тооцсон зам бодох гэдэг үйлчлэг байгаа тий. За энэ үйлчлэгэн дээр бол одоохондоо бид нар бол өөрсдөө бол бэлэн биш учраас Google бол одоо хамгийн сайн технологи байгаа л гэдэг. Тэгээд ихтэй хараа эртүүд та нараа ингээд яг юм нийгмийн хэрэгцээг төрүүлээд яг юм технологиор хангаж ийн л да. Гэр хороололд дуудлага өгөхөр тэр яг тэр гэр хороо тэр гудамжийн тэр олоход аягүй хэцүү байсан гэж байгаа байхгүй. Тэгээ саяхан надад танаа UB Cup-ын жолооч одоо ямар болчихж байгаа. Яаж ийн гэсэн. Бид нар гэр хороолын ямар ч гудамжнаас очиход бид нар одоо хүнээ авч чаддаг болсон. Зам нь тодорхой, яг хаяг нь тодорхой болчлаа гэж. Тэгэхээр энэ ер нь хаяг тодорхой байна гэдэг бол соёл иргэн шилэлттэй хотын нэг томоохон өндөр түвшний алхам шүү дээ. Тэгээ за тэрэн дээр ийм өөрчлөлт болж байгаа юм байна. Тэгээд уг нь бол хуучин Google энэ замын тэр улаан ногоон эрчмийг харуулахдаа нөгөө гар утасны компаниудтай ажилладаг байснаа. Жишээлбэл баруун Европын орнууд болиулчихж шүү дээ. Хувь хүний мэдээллийг яагаад тийш өгөх юм бэ гэж. Тэгэхээр та нар хувь хүний мэдээллийг одоо хамгаалдаг ийм хариуцлагатай нэг хуучин хамгаалдаг. Одоо та хамгаалдаг нэг систем бий болчихлоо шүү дээ. Энийг яаж хамгаалдаг? Жишээлбэл Google бол миний машиныг мэдж байгаа болохоос намайг ингэ заавал мэдэх албагүй шүү дээ, тийм ээ. Бидэд одоо яг энэ дэр дундын нөгөө bridge гэж ярьдаг шүү дээ. Дундын байгууллага болж одоо тэр эрсдлүүдийг хамгаалж байгаа. Жишээ нь за яг шууд эцсийн хэрэглэгчийн мэдээллийг бол өгөх нь өөрөө тэр хэрэглэгчийн эрхийн асуудал учраас Google нөгөө хэрэглэгчийн утаснаас шууд мэдээлэл авч төгжил тооцоод байдаг бол боломжгүй болсон. Тэгэхээр манайх шиг ийм байгууллагатай харилцах тэнцэнээс дата авч иж энэ төгжрлийн мэдээлэл зөв болж байгаа. За бидний хувьд бол нөгөө жолооч маань өөрөө юмаа зөвшөөрөөд угаасаа байршлаад жолооч маань зөв өгж байж ойрхон зөв дуудлага аавна. Тэгэхээр жолоочийн одоо эцсийн хэрэглэгчийн бол биш, жолооч датагаа өгж байгаа гэсэн. Тэгэхээр жолоочийн байршлыг бид нар Google-д одоо тухайн цаг мөчид нь real time гэж ярьдаг шүү дээ. Өгж байгаа нь өөрөө тэр замын төгжрлийн мэдээллийг зөв тооцоод ихтгэн болчихж байгаа гэсэн. Эргээгээд бид нар тэгэхээр та нарт өгж байгаа болохоос та нар Google-д өгж байгаа биш шүү дээ. Ерөнхийдөө Google-д өгж байгаа чинь хин гэдэг юм хэлэгдэхгүй шүү. Тэр бол нэг number 1 anonymous болгоод тий мэдээллийг нөгөө сармжуулна гэдэг шүү дээ. Иргэний мэдээлэл нь байхгүйгээр зөвхөн байршлын тэр мэдээлэл. Өөр нэг анзаарсан зүйл бол сүүлийн үед танай шинжилэл дээр яг Uber шиг Америкт Uber-т захиалга өгөхөөр хааш очих вэ гэдээ харахад нэг тэдэн төгрөг гарна шүүгээл. Одоо тэдэн төгрөг гарна гэж хэлж байгаа. Тэгж байгаа. Uber-т болохоор зэрэг тэгэл очиод хаалгаа хажууд яваад өгдөг. Төлбөр нь тийм автоматар хийгддэг. Энэ рүү орох уу? Тий одоо яг саяны тэр бидний өмнөх тэр хаягжилт за тэр чиглэл тооцох моцох гэдэг энэ системүүд бол яг одоо энэ саяны хаалгаа хаагаад буухын яг өмнөх алхам. Одоо бид нар нэг алхаад одоо яг Uber-ийн түвшинд очно гэсэн. Тэгэхээр энэ суур одоо бид нар бол урд нь бол нэг одоо барилгаар ярих юм бол 20 давхар байшингийн техникийн нөхцөлтэй байлаа л да. Тэгээ саяны шилжилт юу болсон бэхээр бид нар магадгүй 100 давхар байшины техникийн нөхцөл буюу одоо дид төтөцөө өсөрч авсан гэсэн. Тийм учраас тэгэхээр UB Cup-ийн юу app дээр карта холбож болж байна одоо тий. Тийм карта холбож болж байгаа. Дансаа төрүүлээд зэмлэлт болж байгаа. Улмаар ер нь Uber-ийн түвшин рүү очиход юу болох вэ гэхээр та ер нь л одоо төлбөр нь тодорхой юм чинь урьдчилаад төлбөрөө төлчих. Тэгээд зорчигчтой үйлчлэгээ дуусгад ямар нэгэн заавал харилцаа үүсгэх шаардлагагүй. Ажлын цаг цаа одоо нэг төрөг нэмтэж бууж болно те. Яар самтарсан ч хийж болно хаалгаагаал буух боломж үүснэ гэсэн. Мөн өөр хүний өмнөөс хийж болно гэсэн үг те. Тийм өөр хүний өмнөөс тим газраас хүргээд өгөөрөө хүн явна гэж өгөөд төлбөрөө өгчхөөр ямар ч асуудалгүйгээр яг тэр цагт нь очиод байгаа байхгүй. Uber чинь тэгээд нь шүү дээ. Uber-ийн үйлчлэгээ улмаас сайжраад одоо ер нь юм их сонирн болоод байгаа байхгүй. Uber жишээлбэл дэлхийн хамгийн том таксины компани өөрөө ганц такси байхгүй. Та Монголын хамгийн том таксины компани өөрийн такси байхгүй. Тийм ээ. Тэгэхээр нөгөө эзэмшил нь гол машиныхаа тэр гол хөдлөж байгаа эзэмшил нь тухайн хүн дээрээ байдаг тийм ээ. Тэгэхээр
таны сонирхол юу вэ гэхдээ тэр эзэмшил сайн байгаа ч гэж. Одоо явандаа ингээд хүмүүсийн орлого нэмэгдэхийн хэмжээгээр энэ таны машинуудын чанар нэг хар машин нэг VIP гэж байна тий комфорт машин гэж байна тий зөв босд гэх мэт. Тэгэхээр энэ бусад гэдэг юмн дээр тэр жолооч танайд сайн ажиллах юм бол машина шинжлэх боломж гаргана гэж ойлгож байгаа. Тэрийг яаж хийдэг? Loyalty program гэж байдаг юм уу? Яадаг юм? Тийм бидэд чи одоо нөгөө 100 мянган жолооч чинь бүгд адилхан биш шүү дээ тийм. Бидэдийн үед нөгөө гүйцэтгэл сайн ажилдгаараа одоо ялгаралтай одоо түвшингүүдгч байгаа. Тэгээд яг нөгөө монголчууд болохоор авраг арслан заан гэдэг бидэд чинь цалтай начин гэдэг. Тэрэн шиг одоо ер нь сайн жолооч нараа бол бид нар байнга л урамшуулах тэр механизмыг бол хэрэгжүүлж яадаг. За тэрний нэг ажил болгоод бид нар түрүүс нэг төсөөлийн чанартай байсан тэр ажил маань аливж эхэлсэн. Бидэд одоо жолооч нартай BYD-ийн аль биесны seal гээд седан загвар байдаг. Одоо жижиг тэрэг гэсэн үг тийм. Нийлүүлээд эхэлсэн. Үжээ одоо 20-30 жолоочд бид нар бол машин өгөөд эхэлсэн явж байгаа. За тэр нь ямар юм гэхээр нэг black үйлчилгээнээс эхэлж байгаа. Өөрөөр black үйлчилгээний машин маань бол одоо их олон төрлийн олон янзын машин очиод байсан. Нэг талаасаа тэгээд таны саний яг хэлдгэр ингээд сайжрахаар дагаад одоо юм үйлчлэгээ сайжирмаар байна гэдэг. Тэгээ бид ерөнхийдөө black-аас эхэлж гидэрхэн зүг юм аа. Нэгдүгürt хамгийн өндөр үнэтэй одоо хэрэглэгчийн хүлээлт өндөр үйлчлэгээ. А нөгөө талаас тэр бол бас нэг үйлчлэгээ үзүүлж байгаа жолооч нь бол бас машинаа шинжлэх эдийн засгийн бас боломжтой. Тэр чи аль алинд хэрэглэгчд ч ашигтай байгаа юм л. Ороод цэвэрхэн хувцастай суух юм баталгаатай үнэр нь хүртэл байгаа хөөх тэр машинууд чинь. Тэгээд зарим нь ус тавьдсан байна лээ, сонин тавьдсан байна лээ бас хөөрхөн тийм. Тэгээд танай дээр бас чимээгүй гэдэг тийм товч үт юм бэл. Тэр хүн юм яриад авахгүй шүү наад хүн чинь өөрөө ажилтай шүү гэсэн маягаар. Хэмэдээр ингээд ийм хотын ийм соёл илүү болж эхэлж штэ тий. Яг энэтэй холбоотойгоор жишээлбэл энэ ногоон машин буюу батарей BYD чи одоо хослолмолыг энэ хослол одоохондоо тийм. Ер нь явандаа бол тэгэл тэгэхээр эрчимчтэй хэлтэй шүү. Энэ хотын энэ такси гэж байдаг шээ тийм. Тэгэхээр зарим чинь яг одоо чи UB такси гэж байна. Тэр ногоон юутэй тэр А замаар автобусны хойноос болж нэгээр явдаг шар дугаартай. Танайх бол тэхгүй байгаа. Тэгэхээр энэ хоёрын хооронд нэг зүй ёсны өрсөлдөөн гарч байгаа да. Жишээлбэл одоо зарим хотод Сан Франциско онгоцны бодлоос гармах зөвхөн Сан Францискогийн хотын такси байгаа. UB Kappa дуудахаар зогсоол нь өөр шүү гэсэн дохио ирээд байгаа. Uber-ээ дуудахаар. Тий, Uber-ээ дуудахаар. Тэгээд Uber руугаа явна гэж зөндөө хол явж очиж байгаа. Тэгээд тэнд бол айгүй гоё зогсож байгаа машин байхгүй яг тийм хурдан юм чинь эргэл. Тэгэхээр энэтэй холбоотой ийм өрсөлдөөнтэй ийм юм гарч ийн үү? Тий, одоо 2000 чинь Uber 14 онд гарсан. Тэгээ 14 оноос одоо эхний хэдэн жилд бол яг энэ таны хэлдэг шиг юм хоёр талаас хараад байсан. Өрсөлдөгч хотын таксиг байхгүй болголоо. Нөгөө таксинууд нь бослог гэхэл одоо Uber-ийн зөндөө кейс үүдэг шүү дээ. Тэгээд аливаа нэг улсад орохоор тухайн хотын таксинууд нь гарч илсэрүүлдэг ч гэдэг юм. За тэгээд эн чинь ингээ явсаар гад одоо нөгөө учраа олно гэдэг шиг олон улсад одоо ер нь юу болоод байна гэхээр за тэр такси үйлчлэгээ бол байдгаараа байжлах юм байна. Хувь хүмүүсүүд ч гэсэн одоо бие биендээ тэр чинь хувь хүн хоорондын хилцэл гэсэн үг шүү дээ. Эргэцсэн хувьд бол тий ингээд тохироод явдаг энэ бас байгаа юм байна. А энэ хоёрыг харин хэрэглэгч нэг хоёр ап татаад ч юм уу тий ингээл тус нь дутах гадах хэрэггүй. Хэрэглэгчдэр бол одоо нэг ап бай. Ихэнх улсууд бол ялангуяа яг одоо манайх шиг өөрсдийн үндэсний компаниуд нь өөрсдийн апа гаргацсан байна. Одоо Солонгосын Kakao, Хятадын Didi тий одоо зүүн өмнөд Азийн бол Gojek, Grab гэх тий. А хэдийгээр Uber зүүн өмнөд Азид орсон ч гэсэн Grab Uber-тэйгээ тохироод зах зээл аваад үлдсэн байна гэдэг ч юм тий. За энэ итгэгт Ola, Cab гэдэг байна гэдэг ч юм. Ер нь ингээд улс болгон өөр өөрийн таксиг бол аваад үлдчихжээ. Тэгэхээр эн чинь нөгөө такси гэдэг нь цаана дид үтц тэр хаягжилт тэр рүүт гэдэг ер нь маш олон асуудал бас дагаад байж байгаа. Яг тэр чинь дагаад байна шүү дээ тий. Тийм компани машины эзэмшдэг ч юм уу ийм том ийм илүү бюрократик байгаа юм тэр. Тийм учраас жишээлбэл тэнд жишээлбэл Сан Францискод ингээ буугаад энэ UB Kappa суун тий юунд бишээ зүгээр таксинд суухаар тэнд хин сууж ийн гэхдээ зэрэг одоо Uber-ыг дуудаж чадахгүй настай хүмүүс жоохон хүүхдүүд яарсан хүмүүс энэ сууж байгаа. Тэгээ яг адилхан зайд яваад ирэхэд нөгөө такси чинь хоёр дахин үнэтэй байгаа байхгүй баг.
Гэтэл Uber дуудаж чадах юм бол тэр $10 очих юмыг энд би $20 төлөөд байгаа байхгүй. Тэгэхээр тэрүүн шиг энэ өөрөө ингээд ийм эрүүл өрсөлдөөнийг бий болгоод байна шүү дээ. Тэр платформ нь бол аль алийг л харуулчихж байгаа. Ер нь бол одоо Солонгос, Grab энэ бүгд ер нь адилхан болцсон. Өөрөөр хэлбэл дотроо нөгөө стандарт такси нь бол байж байгаа. Тариф мариф нь бас ингээд нээлттэй. Энэ платформ чинь давуу тал бас нэг юм өргөжл төлөвлөрийн тооцоод байгаа үнц нь байгаа шүү дээ. Тэр үнцнийг нь бол яг адилхан өгчөж байгаа. Танайд гэх юм шүү. Бидэд бас адилхан тийм байгаа. Одоо манай дотор хувь нөгөө нэг машин гэж ирж шүү дээ. Хувь өөрийнхөө машинаар үйлчилж байгаа иргэд байна. Нөгөө талдаа стандарт такси бас байна. Стандартын та нар бол өгсөн стандарт. Бид нар их биш нөгөө хотын одоо албан ёсоор лицензжүүлж өгдөг хотын стандарттай таксинууд манахаас дуудлага аваад орлого олж ийн л гэсэн. Тэгэхээр бас сонголттой эсвэл UB таксиж тэгж болох юм биш үү? Тий. Тэгэхээр ер нь одоо манай стандарт таксины ард бол Улаанбаатарын нөгөө такси компаниуд байдаг шүү дээ. Тэр компаниуд бүгд бүртгэлтэй жолоочноор манай дээр явж байдаг гэсэн. За тэгвэл их өрсөлдөд байхгүй. Өрсөлдөд байхгүй. Жолоочд байгаа ап нь нэг л ап. Надад байгаа ап бас өөр үү? Тийм, жолоочи ап, хэрэглэгч ап хоёр тусдаа. Хоёр тусдаа. Гэхдээ юуны хоёр талаас нь орд юм уу? Тий, хоёр талаасаа ингээл дунд нь бид нар одоо зөндөө олон ерөнхийдөө датабейс байгаа. Тэгээ хувийнх нь байгаа тийм ээ. Ингээд яагаад. Үгүй тэгээд наадах чинь шүү дээ тий. Яг ийм аппликейшн юу би ч бас одоо хэл сонгодог болсон байдаг шүү. Тийм 6 хэлтэй болсон. Одоо шинэ аппликейшн одоо сүүлийн үед 6 болцсон юм уу тий? Жуулчид их ирж байгаатай холбоотой хүсэлтүүд угаасаа айгүйх ирсэн. Тэгэхээр энэний маркетинг зөв хиймээр байгаа байхгүй бас. Онгоцны бодлыг баймаар байгаа байхгүй. Та нар ингээд ийм хэлээр сонгоорой гэдэг энэ маркетинг бай. Тэгээ UB Cup гэдэг бол ерөнхийдөө бүхэл энэ унааг хамарсан шүү гэдэг энэ хоёр дахь санааг баймаар байна. Гурав дахь нь бахаа аймаг болгонд энэ явж байгаа шүү гэдэг санаа баймаар байна. Тий. Тэгээд яг энэ тэр English аргаараа одоо жишээл хэлээр явна гэвэл та энэ босод ийм юм орон уруу гарч болдог юм уу? Тий, боломжтой. Одоо бид эдгээр том экспорт болно шүү дээ манай хувьд. Тий, одоо бол яг бүр ингээд амжилттай түвшинд хүрээд олон нийтэд зарлах хэмжээнд бол очиагүй ч гэсэн туршилтын хэмжээнд бол бид ажиллаад явж байгаа. Зүүн өмнөд Төв Азид, за Африкийн бас 2-3 улсад туршилтууд бас явж байгаа. За АПА тэнд өгж байгаа. За тэгж байгаа гэсэн. Ямар байна? Одоохондоо л яг туршаал бас тэр чинь нөгөө онцлог гэж бас байгаа шүү дээ. Бидэд яг л Монголд өөрсдөө Uber-ыг онцлогтой хийсэн гэдэг шиг зөвшөөрөл авах болох. Тухайн орны тийм бас тиймэрхүү асуудлууд байна. Хууль эрхцэн асуудлууд байна. Дээрээс нь хэрэглэгчийн зан төлөвийн бас асуудлууд байна. Тэр болгоныг нь одоо бас кастомайз хийж тохируулна гэж ярьдаг шүү дээ. Тохируулаад хийж байж бас магадгүй амжилттай болно. Тэгэхээр тэр нэг програм дээр алгоритм дээр өөрчлөлт хийх нь тийм гэсэн үг. Тиймэрхүү ажлууд явагдаж. Энийг хийдэг хүмүүс танад хэд байдгийг. За ер нь нэг 50 орчим инженер манай одоо яг арталт бол ингээд өдөр болгон ажиллаж байна. За мэдээж зөвхөн инженерүүд биш нөгөө бизнесийн багийнхан ч бас илүү хэрэглэгчийн зан төлөв, эрэлт хэрэгцээг судална гэдэг ингээд нийтдээ бол бид чинь нэг бараг 200 орчим ажилтан. Үгүй за 200 хүнд ажиллуулж ийж таксигээр таксины үйлчлэгээ хөрж байгаа тийм үү. Юу тэгэхээр энэтэй холбоотой database, data center гэдэг их том юм улам ер нь цаашдаа улам томрно гэсэн үг шүү. Харин тийм сая одоо бид тэрэнд бэлдэж маш том шилжилтийг хийлээ. Магадгүй хэрэглэгчнүүд нөгөө аппликейшны одоо зөвхөн үзүүрт аппликейшн өөрчлөгдсөн л харагдсан баг тийм. Гэхдээ цааталтаа бол бид нөгөө мөсөн уулын доотлол гэдэг шиг маш олон шинжилтүүд хийж авсан. Тэгэхээр ирээдүйд маш олон шинэ одоо бүтээгдэхүүнүүд нэмж гарна л гэсэн одоо хүлээлттэй байна шүү дээ. Өөр нэг юм өнөө шүү тий. Улаанбаатар хотын төвжирлийн гол шалтгаан боловсролын ялгаа гэж байгаа байхгүй. Тэгээ одоо хаав хотын захаас хотын төв рүү, сайн сургууль руу хүүхдээ хөргөж өгнө гэж надад нэг таксины жолооч таарч исэн. Хүүхдээ хөргөж өгөөд тэгээ тартал нь хот дотор үйлчилгээ хийгээд тэгээд аваад буцаад Баян хошуу руу явдаг юм аа гэж. Энэ хоёр нь хоёр явж амжихгүй шүү дээ. Тэгээ яг энэтэй холбоотой ийм таксины сургуулийн хүүхдийн хүргэлтийн тийм юм байж болох уу? Нэг бодсон уу? Тийм боломжтой. Бидэд яг энэтэй холбоотой статистик бас гаргасан. За манай дуудлагын эрэлтийн бараг 20 орчим хувь энэ хүүхд хүргэлттэй хичээл сургуулийн хооронд явж байгаа чиглэлийн гэх юм уу ийм эрэлт болж таарсан. Энэ яг угаасаа маш олоодаа батлагдсан. Нөгөө хичээл сургууль амардаг шүү дээ. Одоо ч гэсэн яг ингээд бараг амарсан байна тий. Тэгэхээр яг ийм үед бол яг ингээд шууд эрс буурдаг. Тэгэхээр бидний хувьд бол за энэ бол бас нэлээд том трафик үүсгэж байгаа нэг талаараа тий. Нэлээд том юм. Манай талд ч гэсэн 20% гэсэн үг л дээ яг таны энэ тооч тий. Эрэлтээ бас
нэг талаараа зөв өдөртөл зөв шийдэх 20% гэдэг чинь биш. Бид нөгөө дугаараараа ингээд алгасуулж штэ тийм ээ. Тэр чинь нөгөө миний дугаар таны дугаар гарахгүй байл 5 дахь өдөр чи 2 өдрийнх гардаггүй ш нэг өдөр тий. Тэр чинь 20% ш. Тийм шүү дээ. Тэгэхээр энэ дугаагаар зохицуулсан шиг хэмжээний дахиад тийм 5-1 за. Тэгээ бидэд энэ дээр бол яг маш олон төрлөөр судалгаа хийж байгаа. Нэг талаасаа энэ дээр маш нухацтай хандаад одоо зүгээр бараа хөргөж байгаа шүү хөргөжлөхгүй юм чинь. Хүний хамгийн үнцэнтэй зүйл шүү дээ. Тэр хөргөтэй өрнө. Тэгэхээр энэ дээр бол бид нөгөө зөвхөн аппликейшн системээр харилцааг шийдэхгүй юм байна. Энэ бол маш олон асуудлууд ус гарах юм байна. За мэдээж хүүхдээ зарим одоо сургууль соёлууд чинь яг зөвшөөрөгдсөн хүнд өгдөг гэсэн тийм зүрхтэй сургуулиуд ч байна тий. Зарим нь бол зүгээр хамаагүй байраараа нийлээд ингээ хөргөдөг кейсүүд ч. Тэгэхээр бидэд энэ дээр бол нэлээх судалгаа шинжилгээтэй яг юм бодлогдсон гэх юм уу бүтээгдэхүүн гаргаж ирэхгүй бол болохгүй мэн гэд тийм хөнгөн хумга хандахгүй мэн гэд тий. Одоо судалгааны ажилд нь явж байгаа. Тэгтээ ер нь бол энэ бол маш том асуудал байна. Маш том эрэлт байна тий. Нэг талдаа боломж гэсэн үг шүү дээ бидний хувьд. Тэгээ энийг бас зөв зохицуулах боломжтой. Өгөөд замын хагасл юм да ажлын. Тэр сертификатыг хурамчаар хийгээд хүний хүүхдийг аваа явуучих бол бас л хэцүү юм тийм. Тийм ч маш том асуудал үүснэ. Дагаад нөгөө гарах эрсдэл нь айгүй өндөр учраас. Тэгээ яг энэ мөнгө гэдэг юм өөр хүн хуурч болохгүй ID шиг тийм юм багшид хүрж иж тий. Яг ийм шүү гэдэг юм гараас гарч байдаг шүү дээ тий. Яг тийм гараад нэгс мөн байна гэмэхс өхөд хин хариуцсан хүлээхгүйгээр тийм ээ. Нэг хүүхд ч аюулгүй байгаад босч явахаар их гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бид шийдэл гаргана гэж төлөвлөж байгаа. Зөвхөн судалгаагаа бүрэн дүрм гүйцэд хийгээд ямар ч үсэн яг хамгийн одоо найдвартай л үйлчлэгээ байх хэрэгтэй гэж үзэж байна. Бос дорнд гарцсан байгаад аль нэг юмар. За эцэст нь тэр хүргэлтийн тухай. Ахаад яг сарын сургуулийн хүүхэд хүргэж байна тийм. Гэтэл бараа таваарын хүргэлт гэдэг нэг юм байна тийм. Тэгээ эннийх нь бас энэ чинь хүн хуваараа чивэл агаас Б руу таксигаар явах хүн өөрөө. Агаас Б руу ачаа явах хоёр үнийхэн зөрөө хэд вэ? За хүргэлт нь бол нэг 20 орчим хувь илүү 20%. Ягаад гэвэл нөгөө хүн оруулж өгж гин, орж бараагаа авч гин те. Тэгвэл ангуун дээр байгаа хүн бол өөрөө л байж байгаа шүү дээ. Таксины зорчигч бол бугаас сугаал явчихж байгаа. Тэгэхээр ажилбарын хувьд бол хамаагүй илүү ажилбар байдаг. Нөгөөх нь бас уцаар яриад нөгөө хүн яг байх ч үгүй байдаг ч үгүй хадгалаад жоохон байж байгаа гэд нь конферм хийчихэд очихгүй бол баахан яваад очиж нөгөө хүн байхгүй болдог. Тийм тохиолдол гараад шүү дээ бас. Тэхийг бол тэр жолооч өөрөө л хариуцсан шүү дээ. Олж байгаа л очих хэрэгтэй тийм үү. За тэгээд бараа хүргэлт, хоол хүргэлт хоёр бол нэлээд жигдэрч байгаа юм байна гэж ойлгоо. Тэгж хоол хүргэлтэн дээр яг нэмэлт бидэд жил хагасын өмнө бол зөвхөн өөрсдийн Cloud Kitchen гэдэг загвараас хоол хүргэж ирсэн. Одоо бол бидэд Улаанбаатар хотын 150 ресторан, за эх жил бол бүр 300 ресторан хамруулна. 150 рестораны хоолыг одоо хүссэн цагт нь хүргэж өгч байгаа. Тэгэхээр бидний хувьд бол хоол хүргэлтийн үйлчлэгээ нэлээд яаж зохицуулах вэ? Хамгийн хурдан одоо хүргэж байгаа үйлчлэгээ болж чадсан. Ер нь бидний хувьд. Тэр нь яг мэдээж нэгдүгээр систем те бидний олон жилийн туршлага байна. Хоёрдугаар олон бос жолоочийн баац. Хамгийн ойрхон машин авчих юм биш тий. Хол гэснээсээ. За тэгээ мэдээж нөгөө олон төрлийн тээврээс бас ашиглана. Мопед бол одоо яг хоол хүргэлтээр юм уу, юм хурдан хүргэлтэн дээр бол айгүй үр дүн сайтай. Ер нь олон улстай ч бас тийм байдаг. Яг өвлийн нэг хэдэн яг хүүтэн сард бол хэцүү. Бусад бүх саруудад бол мопедууд бол хамгийн үр дүнтэй. Тэгээ хүн бол хоол идийг гэвэл ойрхон ресторанаас дуулуулчихтал таксигаар явснаас 20% илүүдэлтэйг л орж ирэх юм байна шүү дээ ойролцоо. Тэгж байгаа. Гэхдээ хоол хүргэлтэн дээр бол бидэд энэ үйлчлэгийг одоо олон нийтэд таньж мэдүүлэх үүднээс хүргэлтийн зардлыг одоо маш бага байлгаж байгаа. Тэгэхээр зарим орнд Германд би тийм таарсан, Америкт байна лээ. Тийм суудлагүй ресторанууд бий болсон байгаа. Яг ийм юм зориулаад маркетингээ илүү хийгээд суудл авна, үйлчлэгч авна ингээ хийн орно. Талбай зардлаа. Жижигхэн цех өөрөө яг нэг төрлийн хоол хийж байгаа. Одоо суши ч юм уу яг эсвэл хуушур. Америкт яг хуушур хийдэг байгаа байхгүй Монголын. Тэгээ яг тэр шиг жишээвэл энэ шинэ ажлын байр бий болоход монголчуудад ялангуяа энэ ресторан, энэ үйлчлэгнээс хол байгаа газар тэр дүрм журмынхын дагуу хоол хийдэг болоод тэр ариун цэврийн санитарын стандарт нь хангадаг болчих юм бол ажлын байр бий болчих ш тийм үү.
ялангуяа гэр хороолт энийг хийж болно тий. болно. Тэгээ нөгөө хүн бол зөвшөөрөлтэй өөрийн бранд нэртэй. Тий. Тэгээд линк юм бол тэгээд танахаар дууд. Тэр хавийнх нь машинууд дууд дахиад. Одоо заавал өндөр үнээр рестораны тогтчлт хийгээл өндөр хөрөнгө оруулалт хийгээл тий. Тэгээ бас нэг талаас эрсдэлтэй шүү дээ. Хотын хүн ам их явдаг л байшил биш бол тэр чинь аюу эрсдэл. Тэгэхээр байшил хамаарахгүй тэгээд одоо бизнес эрхлэх боломж үүсгэнэ шүү дээ. Бид яг энийг харуулах гэж бас тэр клауд гэж нэг анх хийж ирсэн. Өөрөөр хэлбэл аппликейшн байла дотор нь галт тогоог ингэж хийж болох юм а гэж харуулад тэр галт тогоо нь бол яг ингээд стандартын дагуу олон төрлийн хоолоо гаргадаг. Тэрийг бид нар хурдан хөргөждөг гэж эхлүүлж байсан. Тэрнийг портрийн дээр байгаа тийм хайрцагч дотор хийж болно шүү тийм ээ. Ер нь бол тийм бүхэл төрлийн юу боломжтой. Яг бол галт тогоо тэр заал хүн очихгүйгүй. Хөргүүлж авдаг юм шиг. Тэгээ ялангуяа би чамд сайн шин махтай баталгаатай бууз хөргөж өгнө гэх юм бол энэ тэнд бол ялангуяа цугларалтууд их явагдаж байна да. Тэрний хажуу заавал ресторан байхгүй шүү дээ. Сүмийнхэн цугларч чинь гандан дээр цугларч чинь тийм ээ. Тэгтэл одоо гандны ойролцоо байгаа хүмүүс нэг тийм юм хийхдээ хүмүүст аваачаад өгч нөгөө хоолой нэг удаагийн хэрэгэлдэ хаяа. Яг гэх мэтэр ийм хотын соёл иргэн шилийн шин юм бий болгоод байна шүү дээ. За тэгвэл ойролцоогоор танах нэг жилийн дотор за 2027 гэхэд цаа зах нь гарчих юм байна гэж ойлголоо. Тийм бидэд одоо нөгөө үсгэн байгуулагчдын зүгээс технологийн компани одоо гадны л мундаг компаниудаас харж одоо инспирэшн авч гэж ярьдаг шүү дээ. Бидэд ингээл даган дуурайж явдаг. Тэгэл эдрийнхээ мөрөөдлөөр адилхан IPO хийх мөрөөдөлтэй. IPO гэхдээ яг ингээд тухайн үед бид ч анх удаа IPO гэж байгаас мэдээлэл багтаа ингээл хийгээл явж байсан чинь бизнесмен өөрчлөлтүүд гараад идэг. За нөгөө татан төвлөрүүлж хийн гэж бодож исэн үр дүндээ өөрсдийнх нь нөөцөөр хүрсэн байгаад идэг. Тэгээд дээрэс нь бүр төсөөлийн чанартай байсан бага үнэлэгдэжсэн ажлууд маань нүдэн дээр биелээд ингээд гараад ирсэн. Инхээр өөрсөндөө илүү ихтгэл төрөөд за ер нь бидэд жоохон харцсан жагаад дахиад юмаа сайжруулад хийх нь зөв юм байна. Гэхдээ ер нь бидэд бол IPO-го ойрхон бас хийн. Тэгжээж бидний нэг анхны мөрөөдөл маань биелнэ. Нэг талаас түрүүн та бас хэлсэн. Бидэд анханасаа чинь Angel Investment VC гэдэг ингээд олон хувьцаа эзэмшигчтэй одоо баг паблик юм шиг юм компани ингээд явж байгаа тий. Тэгэхээр энийгээ бүр дараагийн шатанд дахиад гаргаад дараагийн шатанд гэдэг чинь дараагийн шатны өндөр хариуцлага хүлээнэ л гэж ойлгож байгаа. Харин тэгэхээр тэр төвшин дээр хурдхан очихлоо одоо. За тэгвэл та бүхэнд одоо ингээд тэр төвшин дээр хурдан очиод олон хүмүүст тодорхой хувийг 25% хүртэлх хувийг эзэмших. Тэгэхээр 25% хүртэлх хувийг эзэмшнэ гэдэг бол одоо энэ манай банкуучиг 5-10% биш. Танай өөрсдийн борд орж ирнэ шүү дээ. Тэгнэс үг. Төлөөний өдөр зөвлөж чинь нэг юм уу 2 хүн орж ирээд босыгаа төлөөлөө тэгээд та нартай хяналт хийгээд ингээ явах нь шүү. Тийм учраас энэ капиталист зах зээл гэдэг чинь ажиллаж ирсэн учраас хүн төрөлхтний түүхэнд хамгийн их материалын баялагийг бүтээсэн энэ систем бол энэ капиталист систем л. Ганцхан капиталист гэж юуг сонсохоор хүмүүс сайн ойлгохгүйгээр нэрвтэй байгаа болохоос энэ чинь суурин чөлөөт эдийн засаг буюу та хүндэл хор хөрөхгүй бол юу ч хийх хэрэгтэй. Тэрийг төрн дэмжиж хаалт хийдэг. Тэгээ олон хүн тань шиг хүн оруулахын тулд татвар нь бага байх. Тийм нөхцөлд л бид нар энийг хил хамаад нэг тойроод арай нэг хөгжих болов гэж бодож байгаа. Тэрний тодорхой жишээ нь танахыг болно гэж хүлээж байгаа шүү. За баярлалаа танд. За баярлалаа. За хүн үзэгчдээ өнөөдөр та бүхний хүн болгоны сайн мэдэх UB Cup гэж компани чинь орон даяар болоод олон төрлийн үйлчилгээтэй болоод маш өндөр өсөлтөд явж байгаа юм байна. Энэ тухай энэ холдинг компани гүйцэтгэх сахирал зол баяртай ярьлаа. King Tower Apartment Belgus-ийн Rainiers брендийн шилэн фасадтай оршин суугчдад зориулсан 5 тухтай орчин бүрдүүлсэн цэлгэр уужим орон зай бүхий 60-аас 154 м2-т 2-оос 5 өрөөний сонголттой орон сууцнаас төлбөрийн таатай нөхцлөөр худалдан авах боломжтой. King Tower Apartment 6 дугаар ээлжийн орон сууцанда та бүхнийг урьж байна.